Тэ мэдээлэл сонслоо. Тэ энэ халаагуур газ гэд бид бол их олон жил ярьсан. Тэ одоо энэгээр шийдчихдэг гэсэн бол аль эрт шийдчих болсон. Тэгэхээр бид нэр энэ мэдээ зэрэг энэ аргуудыг хослуулах нь зүв баха. Тэ би хэдэн асуулт маш тодорхой асуултууд тавья. Яг би асуулт болгондоо хариулт авнаа. 1-р цогнайхын дүүргийн 34-р хорооны нутаг дэвсгэрт баригдаж эхлэх гэж байгаа 2000-ын орон сууц хизээ эхлэх вэ? Энэнд ямар айлуудыг хамруулах гэж байгаа вэ гэдгээ бас нэг маш тодорхой хэлмээр байна. 2-р цогнайхын дүүргийн толгойд дид төвийн ажил одоо хизээ эхлэх вэ? Зээлийн хилцээр болон бусад зүйлүүд хийгдсэн. За 3-р сая агарын бохирдлын бас нэг том их үүсвэр шалтгаан бол энэ автомашинаас гарч байгаа угарын бохирдол гэдгийг хүн болгоо ярьлаа. 2007 онд Улаанбаатар хотын нийтийн тээврийн парк шинэчлэлт хийгдэж 800 автобус авч ирсэн. Одоо эдгээрийн ашиглалтын хугацаа 2020-21 онд дуусна. Өөрөөр хэлбэл бид хуулиараа 12 жилээс дээш хугацаагаар ашиглагдсан автобусыг нийтийн тээврийн үйлчилгээнд ашиглахыг хориглосон. Сангийн сайдаас энэ асуултыг би үр тусгаалж асуумаар байна. Хөгжлийн банкны охин компани болох DBM лизингийн компани Хятадын хөгжлийн банктай хамтарч 500 цахилгаан автобус авах ийм урьдчилсан хилцээрүүд байгуулж үүний 50 нь одоо хийгдээд хийгдсэн. Харамсалтай нь хэдхэн өдрийн өмнө энэ лизингийн DBM гэдэг компаниг буулгах татан буулгачихжээ. Одоо нөгөө гэрээ байгуулсан тал хүлээж авах тал одоо энийг яаж шийдэх вэ? Цаашид бид нар цахилгаан автобусыг нийтийн тээврийн одоо үйлчилгээнд 100% нэвтрүүлснээр агарын бохирдолд тодорхой өөрчлөлтүүд гаргана гэсэн тооцоо судалгаа байд юм байлээ. Дээр нь нийтийн тээврийн одоо зардал 10 дахин багасна гэсэн ийм одоо үзүүлэлтүүд байгаа. Тэгэхээр энэ хідэн асуултуудад тодорхой хариулт өгөөч. За одоо доосрын сайд эзэн чигийн сааны танхим асуулт нэрлэнэ. За сонгон хайрхан дүүрэг бол агарын бохирдолд одоо маш их өртөжсэн, ялангуяа баян хөшөөний хэсэг бол маш хүнд байсан. Энэ жил бол харин одоо хайрцангуу айлууд бас ярьж байсан л да, нэг порч онголж ингэж өвлжлөө гэж. Тэгэхээр бол бас үрдэн бол сонгон хайхын дүүрүүд бол гарсан бах. Манай гишүүчлэгч гэсэн энэ дээр бас бидэртэй нэлээ хамтарж ажиллаж байлаа. Одоо харин нэг анхаарах нэг зүйл байгаа маа. Өнгөрсөн үйл бас нэг хүндрэлтэй байсан юм бол цэгүүд хол байсан. Энэ шахмал төвчний цэгүүд. Тийм учраас одоо бол бид нэр яг л нөгөө талхаа авж байгаа юм шиг тэр ойролцоо байгаа дэлгүүрүүдээр нь дамжуулж шахмал төвшийг түгээх ажлыг бол хийнэ гэж ингэж төлөвлөж байгаа. Иргэжлийн үйл бол хамгийн ойрын цэгээсээ бол айл өрхүүд шахмал төвшөө аваад бол ингэж явах юм а гэж. Тэгэхээр нийслэлийн хувьд бол бид нэр одоо ойрхны станц гэсэн асуулт асуусан. За хариулаа дуусчих. Юуны станц за? Байна. А тэгээд энэ мөн одоо баян хөшөөний хувьд бол бид нэр энэ чингэлтэй дээр хэрглэж байгаа шиг энэ дулааны төвүүдийг бас одоо бий болгох юм. Нэгдсэн дулааны биш одоо хэсэгчсэн дулаан хангамжийн асуудлыг бол дүүргүүд шийднэ. Азийн хөгжлийн банкны хүрээнд бол одоо юм дулааны төв бол бас сонгон хайрхын дүүргэд бол бий болно. Тэгээд тэр дулааны төвөр дамжуулаад бас одоо гэр хооллын дулааны хангамжийн асуудлуудыг шийдвэрлэх ийм төлөлт бол бас хийгдэж байгаа. За цаашлаад бас нарны дулааныг ашиглах ажлууд хийгдэнэ. Нарыг одоо айлын дулаан халаалт руу шилжүүлэх энэ технологиг сонгон хайрхын дүүргэд бас хэрэглэнэ. За энэ технологиг бол бид нар хөдөө орон нутгууд бас хэрэглэнэ. Сумын төвүүд, аймгийн төвүүд, тухайлх юм бол одоо манай аймаг дээр 10 мегаваттын нарны станцаар энэ нарныг энергийг дулааны энерги болгож уургаад одоо байр орон сууцуудад энэ дулааныг хүргэдэг энэ технологиг бол одоо нэвтрүүлж эхлэхээр бидний судалгаа хийж байгаа. Нийслэлд бол сонгон хайрхын дүүрэг орон нутгад бол одоо хэд хэдэн газрууд дээр бол хэрэгжүүлнэ. Говийн аймагуудыг бол сумын төвүүдийг бүрэн энэ нарны энергийг дулаан болгож хөөрөх энэ технологиг ашиглах энэ чиглэл рүү бол цаашдаа явах чиглэлээр бол бид нэр судалгаа хийж байна гэдгийг хэлэх байна. За Цэрэнбатаа сайд асуултанд хариулна. Дараа нь Нямбаатар сайд тодруулна.
За Нямбатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэд томоохон дэд үтцийн хөрөнгө оруулалт орон сууцнд ч бол хөрөнгө оруулалтанд бас цаг хугацаа шаардсан юм байна. Газрын маргаан байдаг. Тэгэд энэ одоо маргаан олон жил одоо үжигэрсэн. Таны хэлээд байгаа одоо 2000 айлын орон сууцны маргааныг таны та болон одоо сонгийн нарханд дүүргийнхэн бас сэтгэл гаргаж тэр газрын маргааны асуудлыг шийдсэн байгаа. Одоо тэгээд бид цаашид холбогдох гадны санхүүжилтээр солон 1-2 хороололлуудын асуудлаар энэ хүрээнд орон сууцчлах ажил эхэлчихнэ гэдэг хэл. За толгойд дэд төвийн хувьд бол мөн л ажиллагаа Азийн хөгжлийн банкны санхүүжилтөд төслөө өгч байгаа. Олон улсын санхүүжилтөд төсөл бол ажиллаа эхэлтэл одоо бид нар ажиллаа зүг зүйтэй үр явуулаад газрын болон дэд үтцийн эрчим хүчний одоо усны дулааны одоо асуудлууд нь л маргаангүй байх юм бол удаж удаж шийдэгчүүл ажил нь ингээд тасралтгүй явцдаг байгаа. Одоо тэгээд Азийн хөгжлийн банкын дээр толгойд дэд төвийн төслийн сонгон шалралтын ажил хийж байгаа учраас энэ бол удахгүй ингээд ажил нь эхлэнэ гэж бодож байна. Эхэлчих юм бол тэгээд тасралтгүйгээр зогсохгүйгээр энэ ажлууд нь хэрэгжээд явна. За гурав дахь асуудал дээр бол нийтийн дээврийн асуудал дээр бол орчны богцлыг бууруулах үндэсний хорооны дарга болсноос хойш санаа зовж эхэлсэн. 80 гаруй хувь нь буюу 800 гаруй автобус чинь насжил зөндөртэй хар утаа хайдаг. Энийг яаж өөрчлөх вэ гэвэл өнгөрсөн жилд бид нар төрөө хэлсэн 400 гаруйд нь бол бүрэн шаталтыг дэмжих тэр хар утаа хайдгүй бах тоон төхөөрөмжийг авчиж суулгацсан. Эхний үйлрэлдээ багтаагаад бас 400-д нь одоо байгаа мөнгөндөө тааруулаад хийгээд байгаа ажил маань энэ талд орчны богцлыг бууруулах үндэсний хороо маань. Ковидос болоод инженерүүд нь ирж чадахгүй, тоног төхөөрөмж нь одоо ирж чадахгүй болоод энэ ажил хоошилчиход байгаа. Та улсын хурлын төсөв баталж байгаа үед аяндаа бүгд яригчаасан. Аль болох уг нь бид одоо энэ асчилт өндөртэй байгаа нийтийн тээврийнхээ парк шинжилтийг нэг зөрөгтэй байгаль дээлтэй цахилгаан автобусаар солилчилгээл төр өвийн өвчлөл болон бусад байдлаар ажлуудыг явуулаад байна. Гэхдээ нийслэл маань бас туршилтаар цөөхөн автобус оруулаад ирсэн үзэж байна. Тэгэхээр одоо төсөв мөнгөө одоо ирэх жилүүдэд бид түрүү хэлсэн тогтвортой жигд тавьж гэх юм бол энэ тулгаад байгаа асуудлыг бид богино хугацаанд шийдэх боломж бас байгаа гэдгийг хэлээ. Гэхдээ сүүлийн жилүүдэд хийгдсэн агаар орчны богцлыг бууруулах хорооны ажлууд маань бүх талыг хамарсан, иргэн аж ахуй нэгжүүдэд хүрсэн, шин техник технологи инновацийг нэвтрүүлж цаашид ашиглалтын өртгийг баг байлгах талаар чиглэсэн одоо олон хөтөлбөр ажлууд хэрэгжүүлж эхэлсэн байгаа гэдгийг хэлээ. За Нямбатар гишүүн тодруулж асуу. Би сая Даваа сүрэн сайдаас юусэн асуулт асуугааг. Тэгээд би гол нь Хөрлөбаатар сайдаас Хөгжлийн банкны лизингийн охин компани болох DBM гэдэг компани татан буугчжээ. Гэтэл энэ компани нь Хятадын Хөгжлийн банктай гэрээ эгдээд ихний 50 автобус нь одоо нааш орж ирж байна. Тэгээд үлдсэн автобус энэ цахилгаан автобусны асуудлууд одоо энэ орж ирж байгаа 50 автобусны санхүүжилтүүд хэзээ шийдэгдэх вэ? Энэ охин компани чинь чиг үүрэг хаашаага шилжсэн бэ? Энэ талаар маш тодорхой хэлээч. Учир өгвөл энэ онд бас эхлээд нийтийн тээвэрт явж байгаа автобуснуудын маань ашиглалтын хугацаа дуусаад байна. Хоёрдугаар цолон гороолын талаар сая Цэрматтай сайд өшөө дэлгэрэнгүй мэдээл өгмөр өссөн. Юу гэвэл энэ орлого багтай айл өрхүүдийг орон сууцчлах солонгосын засгийн газрын одоо хөрөнгөөр баригдаж байгаа энэ ажил бол удах. За давасрын сайд асуултанд хариулна. Энэ солон хороод орон сууцны асуудал, энэ тэр автобусны асуудал ч одоо надад хамааралгүй болохоор би хариулах төвхтэй юм да. Би тэр нөгөө нэг дулааны төвийн асуудлыг хариулчихлаа. Тэгээд мөн бас одоо тэр нарны энергийг дулааны энерги болох төслийн талаар ярьчихлаа. Тэгэхээр надтай холбогдлого асуулт байна да. Тэр одоо энэ хамгийн гол сайд за очны өрөөнд одоо Цэрмөтөө сайд тодруулаа хэлж байгаа. 1 минут. Хэлсэн шүү дээ. Сангийн сайд юмнус би одоо. За өнгөрсөн засгийн газрын хуралдаанаар сангийн сайдд одоо хөгжлийн банкны холбогдох
хөгжлийн банкны талаар авах арга хэмжээнүүдийн одоо тогтоол гарсан байгаа. Тэр үрээнд бол зөв зөвтэй ажлууд нь үргэлжлэх баха гэж бодож байна. Түүнээс биш одоо бүх ажил нь зогсно гэсэн үг биш. За, улсын хурлын гишүүд